За сайн байцгаана уу Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст яг энэ цаг мөчид Австрал улсад байгаа Нимкатайгаа холбогдоод байна. Бид хоёр өмнө нь бас нэг бас чухал сэдвээр бас подкаст хийсэн те. Энэ удаа бас нэг сайхан ярилцъя гэж цаг тохиролцоод одоо ингээд подкастаа эхлүүлж байна. За өдрийн минь төргий. За орой болж байгаа учраас орой минь төргий да те. Хэдий нартаа ууч гэсэн. Орой минь төргий ч амжчихсан те. Гэхдээ өдөр үзэж байгаа хүмүүс бол өдрийн минь төргий. За ажил төрлүүд нь сайн биз дэ. За сайн сайн. Ажилласаа яг орж ирээл сууж инда. За. Энэ халуун байгаа болохоор бас ер нь хүн баг байна. Аха. Тэгээд бас гэхдээ яг хөө бас хоосонгүй байна. Ер нь халуун даа болохоор ерөнхийдөө зундаа энд чинь амралтын цаг эхэлчихэж байгаа юм чинь. Сайн энэ 2-р 3-р ч юм уу энэ ажлын өдрүүдээр бүр 30 ид хүрсэн гинүү наагурч. Тийм сонслоо. Одоо өнөөдөр ч гэсэн тийм байж тээ 35 тааш. Хүүх тийм үү. Тэгвэл манай энүүгээр арай дээр. 35 36 тэгээд ер нь баг сүудэртэй газар нь тиймэрхүү юм шүү. Аха. Франц бол стайхтай халж байгаа биш тий. Харин тийгч харин мэдээ сонслоо. Тий. Энд бол 35 та өнөөдөр бол 35 тайлаа маргааш бас нэг тийм хавцаа байх юм шиг байна. Тэгээд нэгтгэс эхлээл бороо орох. Ах юм шиг шүү. Тий. Би яагаад энэ халууныг ингэж яриад байна вэ гэхээр нөгөө жилээс жилдээ нөгөө дэлхийн дулаарлч энэ юутай холбоотой юм бэ лээ энэ бидний энэ идээд байгаа энэ махтай холбоотой гэж би нэг тийм баримтат кино үзчихсэн байхгүй. Энэ талаар юу мэдээлэл ч юм уу энэ талаар сонссон энэ дэлхийн дулаарлтаа сонссон холбоотой мэдээлэл байгаа юу? За яг сүүлийн үеийн гэж бол яг мэдэхгүй юм байна. Аха. Зүгээр ер нь яг энэ веган тэгээ одоо ургамлын хоолтом болоход бас энэ яг нөлөөлсөн. Нэг урд нь нэг ярьж байна. Яагаад ургамлын хоолтом болсон бэ гэдэгт нэг хэд хэдэн шалтгаан байгаа гэв. Тэгээ тэрний бас нэг нь бас дэлхийн дулаарлалтай холбоотой. Франц юмшээ Швейцарын нэг эмчийн лекцийг яг яриултай. Бигс тендерэс бас би бас харж байсан. Нийтдээ одоо хүн ам зүр хүмүүс ингээм амьдтыг натур хэлбэрт нь ингээ тавих юм бол байгалийн хууль гэдэг юм үйлчлээд хүчтэй хүчгүйгээ идээд ингээ дараа дараагийнх нь ингээ өсөж бойжоод тэгээд тодорхой хугацаанд ингээ байгаль ингээ өөрөө нөө зөвцөлдлөгөөгөө тийм баланс гэж тээ зөвцөлгөө гэж байна тийм тэр зөвцөлгөөндө ингээ байх ёстой юмыг хүн ингээ тэрийг бол хамгийн боломжтой хувилбаруудыг нь байгаль тэр зөвцөлгөөг болиулаад амьдтыг тижээгээд илүү урт удаан наслтдаг олон болгодог үржүүлдэг бүх аргуудыг хэрэглээд ингэснээр хэвийн хэмжээнээс бол хэтэрсэн гэж бол үздэг юм байлээ. Тэгээ тэр нь маш олон ийм буруу үр дагаврууд гаргаж ирж байгаа. Тэгээ тэрэн дээр бол жишээлбэл тэгж амьсгалж байгаа амьтан болгоны хүн болгон амьтан болгон амьсгалаад хүчлөрөгчээр амьсгалаад тэгээд нүүрс хүчлийн хий ялгаруулна. Тэр ялгаруулж байгаа нүүрс хүчлийн хий энэ дэлхийн дулаарлалд нөлөөлт юм байна гэдэг гаргасан юм байлээ. Тэгээд ингэснээр дэлхийн дулаарлалд амьтдын тоог ингээд тооцоод үзэх юм бол зөвхөн тижээж байгаа амьтдын тооноос гадна чинь тижээгдээгүй амьтд бас энд чинь орно. Тэгэхээр тижээгдээгүй амьтдын тоо одоо амьтдын тоог нэ амьтд ингээд бол тухайн энэ байгальда зөвхөцж явах байхад манай хүн төрлөختн тэрэн дээр одоо хэдийн хэмжээний хэд хэмжээний давсан ч байдгийг амьдтай ингээ хийснээрээ үржүүлснээрээ одоо ингээ нэмэлхийн дулаарлал нөлөөлж байгаа гэж үздэг. Үзжээ. Тэгэд бас нөгөөх нь болохоор амьдтай хооллохын тулд ургамлуудыг маш ихээр тариалаад жишээлбэл соё маш ихээр тариалаад тэгээ тэндээсээ ингээ амьтдаа өгч штэ одоо жишээл үхрэнд ч юм уу тий. Тэгэхээр тэр ургах хөстөө боломжтой ургаад одоо ингээ хүмүүс ингээ идэх боломжтой юмыг тэрийг амьтанд өгөөд дахиад хүн хэрэгтэйгээд ингээхэр бүр ингээ тэнд ингээ ургац сураалт одоо энэ газрын хөрс шим гэдэг юм байх хөстөө хэмжээний тий бас алдагдаж эхлэх. Товчхондоо хэлэх юм бол одоо тэнд баг ямар нэг одоо мэрэгжлийн хүмүүс л одоо яг л зөв хэлэх багт та. Миний ойлгосноор бол тэндээс бол тэр хөрс нь олон удаа боловсруулалт хийхийн тулд бас тэр хөрсийг гимтэх
тэнд ямар нэг генийн өөрчлөлт болон бордооч гэдэг юм уу те экологийн тэнцвэрт байдлыг ашигладаг гэж тий ашиглаж тэгээд байгалийн тэнцвэрт байдлаа ингээд алдагдуулаад амьтны тоон дээр ч тэр ургамал дээр ч тэр юм асуудал үүсгэж байгаа гэж. Тэгээд тиймэрхүү тэгж яг бас сонсчихсан. Сүүлд болохоор Монголын бас нэг мэдээллийг сонсч байсан. Тэгээд нэг мэрэгжлийн үний тухай мэрэгжлийн үний соёыг сонсч байсан. Тэр хүн болохоор хитрхи цөөхөн жижигхэн газарт хитрхи их мал өсөж үржих нь бас хор хөндөлтөө. Яагаад вэ гэвэл тэр үний тайлбарлаж байгаа одоо ингээд малнууд өвсөө идэхдээ тодорхой хэмжээний үндэс үлдээж идэх юм байна. Тэгэхээр тэр үндсийг зүгээр жишээ яриа л да тий. Одоо 1 метр квадратад нэг 2 мал 2 одоо хонь ч юм уу байх ёстой байлаа гэж бодоход тэнд хэрвээ 5 ам 5 байх юм бол тэр 5 хонь тэр 1 метр квадратад байгаа өвсийг дараагийн одоо шинэ өвсөх юм уу да тий. Ургаж амжаагүй байхад нь дахиж ингэж идчихэд юм байна л да. Ингэснээр хөрсний үндэс тухайн тэр ургамлын үндэс нь хэвийн хэмжээтэй биш илүү гогносж өгдөг. Тэгээд миний ойлгосноор шүү магадгүй буруу ойлгосон ч гэж магадгүй би өөрөө тэгж ойлгосон. Тэгээд гогносж өгдөг. Гогносхоро газрын чигшил гэдэг юм багсдаг юм байна. Тэгэхээр газарт ер нь үндэс их байна гэдэг бол чигшүүлтгэл гэж би ойлгосон л да тэр үний ярианаас. Тэгэхээр ингээ газрын чигшил өвс байхгүй газар тэгэл ерөнхийдөө тэ бас говьд ч юм уу бид нар бас мэдэн шүү дээ хуурай байдаг. Тэгээ тэрнтэй холбоотой л гэж тайлбарлаж ялээ. Тэгэхээр иймэрхүү маягаар нөө бэлчээрийн даац хэтрэх гэж ярьдаг шүү дээ. Манахаар бэлчээрийн даац хэтрэхэд бас ингээд юм сөрөг нөлөөтэй. Тэгэхээр ер нь хэтрхийх амтэн үржүүлж өсгөн гэдэг бол тааш буруу үр дагавар авчирч бид нар ирээдүйнхээ байгаль болон ирээдүйн хүүхдүүдийнхэн ер нь эрүүл мэнд иргэн тойрны байгалийн цэвэр байж болох тэр зохицолгоог тий даалга болгож яана л гэсэн санаа л хэлгээд байна л. За одоо ерөөсөө энэ бүх юм чинь л ингээд одоо амьдралыг одоо хоёулаа чинь бас нэг өмнөх подкастаар нэг хальт яриад бас өнгөрсөн нэг амьдралыг нэг жоохон шинжлэх ухааны талаас нь бодтойгоор тий үнэн зөв талаас нь харья. Тэгж харж амьдрч чадах юм бол амьдрал өөрөө нэгдүгürt нөгөө өмнөх подкастн дээр хоёлаа ярьж байсан нөгөө зөв сонголтыг хийхэд илүү хялбар болох юм байна. Тэ юмыг арай зөв талаас нь харж болох юм байна. Илүү одоо шинжлэх ухаан одоо талаас нь ч юм уу бодтой талаас нь. Тэ хоёлаа чи энийг одоо бүр илүү хялбаршуулж ойлгохыг үл одоо нөгөө үнэн амьдрий гэдэг ааш шүү дээ. Тэ тэр талаар ингээд нэг ярья гэдгсэн байгаа. Тэр энэ үнэн амьдрия яагаад бид худлаа амьдраад байгаа юм бэ? Яавал бид үнэн амьдрах юм бэ? Юуг нь бид нар худлаа амьдраад байгаа юм бэ? Энэ тал дээр нэг жоохон мэдээлэл нэг гоё жишээтэй ярьж өгөөч. За хоёлаас айгүй том сэдвэр рүү орж байна. Шу гулгаад орлоо. Одоо хүссэн үсэг орхоос өөр яах вэ, тэ? Яагдгүй бидний амьдралд одоо яг ингээд цаг уурд ингээд нөлөөлөөд жижилээс жил дулаараад байгаа энэ үнэн үнэн. Аа тэгтэл энийг ингээд шинжлэх ухаан нотлоо бид нар нар руу ойртоод байна уу гэтэл үгүй бид нар бидэн рүү ойртоод байна уу үгүй. Яг л байр байрандаа байцгааж байгаа. Яг л эргэдгээр эргэж байгаа. Тэгтэл ингээд судлаад ирэхээр яа харахгүй энэ амтан энэ ургамал гэдэг чинь ингээд тэгэхээр бид нар яг юм шинжлэх ухаан талаас нь яг үнэн бодиттой талаас нь судлах ёстой гэдэг юм л өгүүлэгдээд байна л та. Тэгээд одоо яг үнэн амьдрьяа гэдэг байгаа шүү дээ. Ерөөсөө өөрөө. Тэг юун дээр бид худлаа амьдраад байна бас. За энэ дээр болох ч одоо яг юунаас эхлэх вэ? За худлаа амьдраад байгаа гэвэл яг чи нэг нин нунгуу хэлээч. Бид нар яг юун дээр худлаа амьдраад байна? Чи тэрийг нэг яг ингээд өөрийнхөө ажигласнаар нэг хэлээч. Миний ажигласнаар гэх юм бол одоо л за ямар ч гэсэн маш олон хүнтэй зөрчилдөх баг. Гэтэ надад бол сонирн биш. Яа тэгэхээр би албаар зөрчилдсэн ч зөрчилдөөч би албаар ер нь үннийг хэлхийг хүссэн. Тийм болохоор чамаг уурхад би таатай байна. Намаг уурсан би таатай байгаа, ярилцахад бас таатай байгаа энэ талаар. За энэ бол хараг баг хаас айгу баг хүн төрлөختний баг би ихэнх хөвн гэж би бодож байгаа. Худлаа амьдэрдэг. За бидний одоо би яг хаанаас яаж худлаа амьдэрч эхэлдэг гэж бол би бол хэлж бол чадахгүй. Яг судлаач биш, яг мэрэгжлийн хүн биш. А гэхдээ миний амьдралд болон сургуульд үзсэн за тэгээд энэ мэрэгжлийн хүмүүсийн лекц, яриа энэ болгоныг ингээд сонсоод өнөөдрийг хүртэл ингээд
бодож яхад бол хүмүүс бол аюу хутлаа амьдрдаг юм байна гэж за дүгнэлт хийсэн. Энэ хутлаа амьдралдаа чичгсэн тасчдаг юм шиг байгаа. Хутлаа амьдралдаа тасчхаараа аюултай нь юу гэхээр үнэн гэж тэрийгэ итгэцдэг. Үнэн гэж итгэснээрээ хутлаагаа хутлаа болгож чадахгүй. Хутлаа нь мэдэгдээд ахад үний юм шиг тэрнтэйг ингэж амьдраад эвдэрч амьдраад байдаг тий. Эвдэрч амьдраад байдаг. Тэгээ тэр нь яг бодит амьдрал дээр хутлаа байна аа, эн чин буруу байна аа, зөв биш амьдраад байна гэхэд тэрийг уламжлал, ёс заншил, за тэгээд зан үйл, зан үйл тэг маш олон юмтай холбоод тэгээд бас өөр гой гой асуултууд гаргаад ирж байгаа юм л та. Чи яаж мэдж байгаа? Миний одоо юу тийм надад энэ болж байгаа тэр мэдрэмжүүдийг чи яаж мэдж байгаа ч гэдэг юм уу тий. Тэгээд нөгөө нэг ийм юм байдаг шүү дээ. Одоо худлаа амьдрах дээр жишээлбэл одоо хүн худлаа яхад нэг юм дээр алга ташдаг гэж байгаа. За өөр юмнууд дээр байдаг баг. Зөв миний мэдж байгаа. Илэв үзүүлэхэд. Өөрийг нь хуураад ахад ингээд алга ташаад байдаг. Оо баярлалаа ямар гоё юм. Тэгэхээр тэрийг үнэн гэж бод зарим хүмүүс их бодож штэ бас тий. Бас үнэхээр нэг гинт гарнасаа шуу гаргаад байгаа ч юм шиг. Гинт гэтээ яг одоо тэр алга ташчааг бол яг одоо бол сайн хэрэгцүүлээд бодох юм бол өөрийг нь хуурж агаад биш. Тэр хүний ур чадварт алга ташж байгаа гэж яг ойлгож болно л тоо. Хоёр ялгаатай зүйл тий. За худлаа гэдэг дээр бол хамгийн түрүүнд бол миний хэлэх юм бол ерөөс нь шашин. За. Шашин бол хүмүүсийг бол худлаа амьдруулахад бол хамгийн том нөлөөлж байгаа. Нөлөөлдөг. Маш их нөлөөлдөг. Шашин болон бүх энэ жижиг төрлийн зан үйл янз бүрийн зүйлүүд. За. Тэрийг жишээ зөв жишээ ярихад бол за тэд нар өөрөө өөрсдөө хувьдаа байж болно. Шүтлэг гэдэг утгаараа. За ямар нэг юмд итгэдэг байж болно. Гэхдээ бусдад тэрийгэд тулгаж болохгүй. Одоо тэрийг ашиглаад бусдаас мөнгө хийж байна. Жишээлбэл нөгөө шашин гэдэг нэрийн дор манай Монгол заа би одоо бүх юмыг мэдэхгүй болохоор мэдж байгаа юм аа л яриа. Жишээлбэл Монголд бол за ном уншина. Ямар ном уншиж байгаа? Төвд хэлээр ном уншина. Гэхдээ тэр тарифтай. Тэ хөлстөө. Тэгээд нэр нь буйны байгууллага. Буин үйлдэж байгаа буин үйлдэнэ гэдэг чинь төлбөргүйгээр хэн нэгэн хүн туслахыг хэлнээр гэж би бол ойлгож байгаа шүү дээ. Одоо энэ өнөөдрийн хүртэл ингээл маш олон юмас тий. Гэтэл оо чи надаар буян үйлдүүлэх гэж байна. Окей. 500 төгрөг өгч. 50,000 төгрөг өгч. Тэгээд янз бүрийн нөгөө нэг номнууд нь янз бүрийн номнуудаа ингэж уншаад одоо бүр үнэлээд, уншаад ингэ үнэлээд тэгээд бүр үнтэнүүд нь бүр хитч байдгийн одоо буу юм. Тэгээд тэрийг нь хүмүүс нь одоо бүр инээдтэй юмнууд байна шүү дээ. Бүр төрийн ордон Монгол улсын хөгжлийн бодлогыг тодорхойлж цаашдаа боловс шинжлэх ухаан мэдлэгэн дээр суурилж монгол хүмүүсийн хэрхэн ажилтаа амьдралтаа авч явах вэ гэдгийг хоорондоо ярилцаж хууль гаргаж монгол хүмүүсийг хооронд нь нийгэм дотор хэрхэн хагаралдуулахгүй асуудал багтаа сэтгэл хангалуун жаргалтай амьдруулах вэ гэдэгт нь санаа зовж одоо тийм хууль гаргах гэж байгаа тийм мэдлэгийн өндөр түвшинд очисон гэж гэхээр тийм хүмүүс тэр одоо улсын уралдаанд гарч байгаа шүү дээ. Тэр хүмүүс нь өөрсдөө лам байдаг. Ламтай байдаг. Лам авчирж ийн. Монгол улсын улсын хурлынхаа тэр одоо танхим дотроо гал асааж ийн, ламд мөрөгж ийн одоо яад юм байгаа бүрийн инээдтэй юмнууд. Энэ бол тэд нар хизээ энэний хутлаа нь юу гэхээр тэд нар тэнд 100 лам тэд нарт авчирсан ч тэдний өмнөөс сайн хууль гарахгүй. Тэгэхээр энэ бол худлаа. Нэрийг өөрсдөө мэдчихэж байгаа. Зүгээр яагаад авчирд юм хэвчихгүй. Тэгээд төрийн их зарим ч гэх шиг тийм нэртэй бүр өөрийгөө. Тэгээд яагаад тэгээд юунаас айгаа тийм хүмүүсийг авчираад байдیں۔ Тэгээд тэр хүмүүсийг авичаад хэрвээ уус сайхан болдог бол ер нь ажил хийх шаардлага байхгүй шүү дээ. Тэнд 76 хүн ч байх хэрэггүй байхгүй юу? Тэнд зүгээр л тэр 100 жилийн өмнө байсан шиг хідэн лам нар сурчих хэрэгтэй.
Тэгэл номнууд уншаал бид нар ажил хийх шаардлага байхгүй. Татвар төлөх ч хэрэггүй. Зүгээр л амьдрал сайхан байгаа л шүү дээ. Тэдний харуул. Тэгээд тэрий чин хилдэг үгэн би Монгол усаа даатгууллаа ч гэшиг уул аваа тахна. Уул нь аваа тахна гэж байгаа. Овоон дээр овооны магадгүй тэр уулын магадгүй ингэрт нь бэлдэн байсны хідэн чулууг тэр дээр гаргаж ирж авч тавиад тэгээд тэнд нь хүслээ шивнээд тэгээд тэнд нь юу Монгол усыг даатгах чинь гэж байгаа юм. Бид нэр элбэг ерөнхийдөө жилбэг дөрөнгө тухай үед тэрний яг хөө бичлэгийг үзчихсэн. Тэгээд өөрд нь хэд хэдэн хүмүүс байгаа нь үзчихсэн л да. Нэгээ яг тэд нар одоо ингэж байгаа бол өөр хин шинжлэх ухаанчаар амьдарч хин амьдралд алоимиг одоо тэг бодтоогоор дүгнж үнээр нь харж амьдрах юм бэ? Яаж шийдвэр гаргах юм бэ? Одоо нэг юу уул аваагаа дагсан махсан гэж тийм юм яваад идэх штэ тий. Төрийн их тахлах ч гэж ах шиг тий. Харин тий. Тэгэд би тэнд дээр ингэж анзаарсан. Тийшээгээ гаргаж байгаа тэр их хоол. Одоо хэвэн боо. Тэгэл ууц байна. Тэгээд тэнд нь одоо хайдаг юм уу яад юм бүү мэд. Гэтэ уг нь бол миний хараа бол овоо дахих гээд байгаа одоо дахинч гэж тэрийг одоо одоо юуж шилхэх юм бэ нэр инээдтэй. Уг нь тэр хоолоог нь аюу айтайхан гадаа явж байгаа хүүхдүүдэд юм уу? Эсвэл одоо асрамжийн газар очоод одоо эсвэл тэр мөнгөө ган жавхлан гээд нөгөө залуус нэг хүүхдүүдийн ич хэдийн орон тийм. А тийм нэр нь ич хэдийн орон. Ич хэдийн орны байгуулсан иймэрхүү юм хийж байгаа хүмүүс тэр мөнгөө ханилцчих хэрэгтэй байхгүй юу? Үнэхээр тийшээ гаргах гээд байгаа бол тэгээд тэр хүн маань цаашаагаа хийх юм а хийгээд явчих шүү дээ. Тэр чинь нэгд өөрийгөө харуулсан юм чинь. Тэр хүн чинь яриад байгаа биш. Гэтэл тийм юм руу биш. Тэнд авч тавилаа. Тэнд байгаа боб борцог махвал салхинд алга болно. Салхинд тэгээд өмхийр нь өөр шуу янз бүрийн нохоо идэл ингээд дуусаа. Тэнд бол зөвхөн хэдийн яс үлдэх бах, хэдийн хог үлдэх бах. Тэгээ баахан хадаг зүү чинь тэгээ байгалаа хайрлацгаая гэдэг юм. Байгалыг хайрлахын тулд хоггүй байх хэрэгтэй болохоос ш хог тарьж яаж байгалыг одоо хайрлахгүй зүгээр. Гэх мэтчлэн маш их юм. Маш их юмар хутлаа амьдарч, маш их юмар зүгээр тоглож амьдарч байгаа байхгүй юу? Уу ийм ерөөсөө цаагаараа ингээд сэтгэлээ тайвшруулах ч юм уу нэг тийм юм яваад байгаа юм биш үү? Би тэгж хараад байгаа штеп. Уулаа дахлаа гэд өөрсдийнхөө нэг цаа нэг хурсан. Тэгэд энийгээ тэр усудаас ингээд би нэг хүнээс асууж ирсэн байхгүй юу? Над руу ингээд энэ нэг юм ингээд 10 найзтай шеэрлчих юм бол чамд аз ирэнч гэж ах шиг те. Тэнгүүтээ надад тийм мессеж ирэхээр миний бүр дургу хүрээд үнэхээр аз ирэх үү наадах чи итгэж ийн үгээ тгсэн чи. Хүн гэдэг чи сэтгэлийн амьтан штэ. Юу ч гэсэн 10 хүн рүү явуулаад үзье гэж байгаа аахгүй юу? Тэгэхээр энэ чиний ярьсан юм дээр чи яг сонсож байгаа зарим нэг усууд чи хүн гэдэг чи сэтгэлийн амьтан штэ. Тэр уул усаа дахиж тэр сэтгэл бугларсан юма тайтгаруулж ингэж байгаа биш юм биш үү гэдэг хариултыг өгөх байх л да. Тэгэхээр энэ бас л одоо энэ дээр яг юу гэж хэлэх үү? Хойл энэ усуудад хариулъя л да. За яг наадаа чинь бас яг тийж яг асууж исэн удаа байгаа болохоор би яг над хариулт нь байна. Юу гэж яг саяныхруу маягаар асууж исэн л да. Тэгээ би ингэж асуудаг байхгүй юу. За юмыг яаж мэдхэвдээ гэж байна те. Яг юмыг яаж мэдхэвдээ бас тийм байгаа л үз тэгээл үз эсвэл тэгж тэгснээрээ чи баг яаж мэдхийн тэгж тэр уулыг тагснараа тэр савдгийг ч гэдэг юм уу нэг юм өгнүүд өгдөг штэ уул овоогоо дээдлж хайрлах шиг тэр чинь өөрөө тектоник гэдэг хөдөлгөөнөөс олон 100 мянга олон сая жилийн туршид газар хөдлөлтөөс болж үүсэж байгаа л бусад гадруудтай ялгаагүй л нэг эрдэс бодис шүү дээ чулуулгаар бүтсэн. Гэтэл тэнд нэг онцгойлоод өөрөөсөө яг ингэж байгаа болохоос ш. За Тэнгүүт буцаад төрөөнийхөө юм руу орохоор ингэж байгаа байхгүй. Тэгвэл яг яаж гэдэг асуултыг тавина би тэр өмнөөс. За. Яг яаж? За, овоогоо дахиа. Окей, за дахиа. За. Тэр чулуугаа авч нөө, хоолоо авч нөө. За, тэр юмаа шеэрлээ. За, бурзаа гээд нэг 10 үг явуулчлаа. За. Яаж? Яаж би үрд үнд нь
Бурцаах вэ? Мессеж явуулахар. За яаж яг надад яаж гэдэг асуултанд би ямар хариулт авах гэдэг нэхэр физикийн ямар томьё, хими ямар ур бол, санхүүгийн ямар одоо бодит их ус их ус бодит их ус ямар дансаар тэр мессежний дараа би бурцаах вэ? Бурцаа бурцаа гэж байгаа юм чи. За дараагийн тэр уул овоон дээр гэх юм бол за би ард иргэдээ даатгачлаа тэглээ инглээх юм бол за тэр овоон дээр гарсны дараа ард иргэд юу даатгахт ч ба хүний нүдэнд харагдахгүй ч гэсэн физикийн хувьд бол ямар нэг төхөөрөмжөөр хэмжиж үзээд бодтой юу бодгүй юу бодтой биш үгээ гаргаж ирж болдог агаар тий одоо янз бүрийн хи янз бүрийн төрлийн юмнуудыг гаргаж болдог. А тэгвэл тэд нэр тэрэн шиг тийм харагдахгүй ч гэсэн би та нарын төлөө ингэ хийчихсэн шүү гэж байгаа бол яг трийгэ шинжлэх ухаанчд ингэж баталж нотолдог шиг батлаадах. За чинь таны хийсэн тэр уулан дээр гараад 3 удаа тойроо тэр чинь бас нар зөөм үү гэдэг аамаа бас тэр чинь нар зөө иргэнүү буруу иргэнүү ер нь тэрэн дээр нь бас учир байх шиг байгаа. За нар нар зөө 3 удаа иргэнэ гэж байна. 3 удаа иргэхэд яг юу хайлаастад амьдрч байгаа хүний өнөөдөр хоол байхгүй яана байгаа талхаа хүүхдүүдэд хэрхэн хувааж өгөхө гэж бодож байгаа эмэгтэйгийн амьдралд тэр 3 удаа иргэсэн 10 удаа иргэсэн гişүүдийн хийсэн үйл хэрхэн очих вэ? Хэрхэн нөлөөлөх вэ? Сайнаар очих вэ? Хэрхэн нөлөөлөх вэ? Яг ямар журмаар энийг асуух гэдэг аахгүй юу? Энийг асууж байна. Окей, энд хариулчих. Яаж? Үгүй бол тэгвэл битгий худлаа ярил л та. Битгий худлаа амьдрал та. Тэ? Битгий худлаа амьдрал та. Мэдсээр үеж ич. Мэдчил байгаа шүү дээ. Надаас л муу физик хими хичээлтэй бүгдээрээ л муу байхгүй шүү дээ. Бүгдээрээ л сургууль төгссөн бүгдээрээ л илүү одоо бүр улам мэрэгжлийн төвшөнд мундаг хүмүүс тэнд чинь судалгаа шинжилгээ хийгээл амьдрчил байгаа. Тийм хүмүүс хүртэл тийм их юм итгэжл явдаг байхгүй. Зарим үе. Зарим хүмүүс. Би бол нимкатай яг үнийг хэлэхэд бүр 100% санал нэг байдаг юм а. Би энд өөрөө ч итгэдэггүй. Тэгээд энэ худлаа амьдэрж энэ сэтгэлээ тайтгаруулна. Би тэгэж одоо жишээ тэр одоо мөр зөрөө гарганч гэдэг юм уу ламд үзүүлнэ. Юм л болохоор тий. Гэхдээ ламд үзүүлээд ингэж идэг бол лам чи өөрөө яагаад энэ эмдэг мэмдэгт үзүүлээд яваад идэгин. Би бүр тэр нь тэгэж асуумаар санагддаг байхгүй тий. Гэт янз бүрийн юм болохоор лам чи өөр ламд үзүүл мүзүүл итэр гэх. Тэгвэл энэ лам нар чи өөрсдөө эмлэх хэвтцэн л ээдэж штэ гэж бүр хэлмээр санагдаад байдаг. Тэгэхээр асуулт байна л та. За лам нар хэрвээ ямар нэг ном гэдэг юм уншаад тэгээ хүний амьдралд нөлөөлч чаддгийм бол яг л түрүүнийх шигэ тий. За ямар томьёо, ямар урвал тий. За ямар их үсэр яаж хариулах хэвтэй байхгүй юу. Тэгээ эдгээр угаасаа чадахгүй тийм юм. Чадахгүй юм чинь бид нар. Одоо тэгээ лам үзэж байгаа бол та нар чадахгүй. Чаддаг бол намайг би 1982 оны 5 сарын 12-нд төрсэн Түндви Нимбат гэж хүн. Тэр хараад ерөөл янз бүрийн хич. Би дараад нь дахиад тайлбар өгье. Бөө тэр лам зайран элдв бусын юмуд нь намайг тэгж чадах юм бол харай. Угаасаа чадахгүй бид нар. Энэ бол худлаа амьдралын бүр нийгэм шисэн. Бүр одоо энэ бүр хэдэн мянган жилээрэч байж магадгүй. Хэдэн мянган жилээр энэ бүр ингээм шашин гэдэг юм бүр ингээ яваад идээд бүр ингээ дарлаад бүр өөрсдөө бүр ингээ бусдаг бүр заавал нэг. Гэтэ энийг яг ингээ уул явандаа яахыг би сайн мэдэхгүй байна. Одоо бол тэргүүнтэй байсан бол өнөөдөр энэ дэлхий дээр шашны тэргүүнтэй уус ер нь хичнээн юм байна. Хамаагүй баг болчлоо шүү. Бүгд ингээ шахагдаал шүү дээ. Тий. Шахагдаал байгаа шүү дээ. Энийг л хэлэх гэдэг шүү дээ. Тий. Өнөөдөр тэд нар оюуны төвчөнд юм ярьж ийн гэж болно. Окей, би тэрийг дэмжиж чинь. Надад сайхан байна. Би гэхдээ төвд хэлэх мэдэхгүй шүү дээ. Таны сайн сайхны төлөө тгээ гэдгийг би ойлгохгүй шүү дээ. Тэгээ ойлгохгүй би яаж би шашин дээр очих нь гэдэг чинь ээж дээрээ зарим нэг хүмүүс л ээж дээр очихдоо зовсон үедээ очдог. Бас шашин дээр очихдоо бас зовсон үедээ л очиж байгаа байх л та. Тэгэхээр тэр зовсон үедээ очиж байгаа хүн чинь би нэг ийм зовлон байна над нэг ийм асуудал байна энийг би хэрхэн шийдэх вэ би яавал энэ зовлонгоос ангижрах вэ та надад туслах боломж бай туслан уу гэж уг нь бол арга зам хайж очиж байгаа ш
Тэгэл урдаас нь дүндүү дөрөндөөс окей. 3000 төгрөг цаана тушаачараа за баяртай. Би яаж гэдгээ мэдэхгүй зүгээр нэг гадаад хэлчихээд надтай ингээд шивээ дээр ярих юм бол би ойлгохгүй. Гэтэ чи надаас хэрвээ чи 5000 төгрөг асуух юм хэлэх юм бол би тэгэл чамд одоо өгнө гэдэг чинь бас сонирхол байгаа байхгүй. Шивээ дээр юу ч хэлээд байгаа бүү мэдтэй сонсож байна. Наваа чи баахан доромжил, наваа чи баахан доромжил доромжилж яснаа. Аа чи юу одоо зүгээр агара магара бабаа баах юм ярьж яснаа. За 5000 өгчихсэн чи би оо баярлалаа танд. Аа шууд 5000 төгрөг доромжлуулснаа төлөөмэй гэ өгөнгүүтээ гарангуутаа. За одоо ингээм амьдрал угаасаа сайхан болно. Яагаад гэхээр сая төвшөө надад шивээ дээр миний амьдралыг янзалцсан байгаа. Одоо би гараад явангууд гадраас мөнгө олоод одоо яа тийм автобусны цонгууд мөр ингээд автобусны буудлын дээр очин гууд шууд автобус ир зогсоол тий. Мөр ингээд бүх юм ингээд ямар асуудал болцсон юм шиг. Нэмэргүй шттэ. Нэмэргүй. Тэрийг ерөөсө ганц л юм шийднэ. Тэр хүн өөрөө шийднэ тий. Тэр хүн өөрөө шийднэ. Тэр хүн өөрөө л бодно. Тэр хүн өөрөө л ажиллана. Тэр хүн өөрөө л ямар асуудал үүсээд ийн яагаад бүр улруун гүн рүү нь орж ийж шийднэ. Өөрийгөө өөрчлөн. Тэгжээд шийдэгдэх нөхөөс ш өөрөө өөрийгөө өөрчлөхгүй зөвхөн өөрийнхөө зүв юм шиг ярьдаг, боддог, ярьдаг ч биш боддог. Тэрэндээ итгэцэн, тэр итгэсэн итгэлтэй дотроо амьдраад тэрө бусдыг зовоод байгаагаа мэдхгүй мэдрүүлээд хүмүүс хэлээд чи энийгэ болооч, ингэж, тэгэж зөндөл тийм байдаг зү. Чи арх ухаа болчооч, чи бити бусдыг яваад гүр таар нүддгийг чи мэднэ зү. Одоо Монгол таар нүддэг те. Тэр чи чимээтэй болохоор таар нүдж байгаа зү. Дээд доот л яаль. Тэр чи завж байгаа болохоор таар нүдж байгаа ш. Чи бусаад урдаас нь нүдээд байгаа. Зүгээр гараа гэж байгаа юм шиг. Тэр чи хилээд байгаа байхгүй эргэн тойрон. Гэтэл а паар нүдчих чинь би чанга дуутай байгаа юм байна шүү. Би эргэн дөрнийхөө хүмүүс садаа болж байгаа юм байна шүү. Ингээд бодох хэрэгтэй байхгүй юу? А тэгэхээр би одоо намуухан бай. За орой 9 цаг 10 цаг болцсон байна. Би гадаа ямар хөдөө байгаа хамаал. Хаа байсан хөд хоёр уулын завсар ганцаархна гэрт амдирч байгаа шүний 2 3 4 хүртэл ууж идэж болох. Ууж идээд орлоо дуугаад болоо тэр бол өөр зүйл. Хотод байгаа хүмүүс эсвэл нийтийн байранд хажуу талтай өөр хүмүүс нунтаж амарч байгаа тохиолдолд болохгүй байхгүй химитчлэн гихгүүгээр тэгээд бусдас тадаа болчоод өөрөө трийгээ үнэн гэдгийг хүлэмжшүүлж чадахгүй ш. За би алдаа гаргачих. Алдаа гаргасныхаа төлөө уучлалт гуйхгүй гуйж чадахгүй айгаад байна гэсэн үг байхгүй юу? Лаг хүн болох гээд ш. Уу яг л тэгэл алдаа л эс тэгвэл тэгэл дахиад өөрийгөө өөрчлөх хэрэгтэй ш. Тэгжээч л асуудал шийдэгдэн шүү. Тэгэхгүй бол тэгэл хичнээн лам бөөдөр юулаа ямар юм сахиус уншуулна гэдэг лээ би өгнүүдийн бас мартчихжээ. Жохон байхад аав намайг авч яваад янз бүр болоод гэсэн. Аа тэг хиймрийн сүлд тавиулна. Хиймрийн сан. Хиймрийн сүлд уншуулна. Хиймрийн сан. Хиймрийн сан ч лээ. За нэг юм уншуулт гэл юм. Уншуулт юм аа. Би одоо зүгээр олон жил болсон болохоор сайн мартчихжээ. Тэгэл аа гэдэг байхгүй. За сайхан болчлоо миний хүү. Одоо ингээл хиймэрч сэргэлээгүй гараал нэгүүд нар шардгаараа шараал сал хүлээдгэрээ үлээгээл амьдрал хэвэн л гэж дээ. Тэнгүүд би гайхаал аавга яг юу өөрчлөсөн юм болоо гэж. Энэ үед жоох юм болохоор айгаад асууж чадахгүй. За ямар ч гэсэн саяны үнийг юм өөрчлөсөн юм байна ямар ч гэсэн. Аа амьдрал яг гоё болж өгөө бас сонирлоо бас. Ёо, гүг хавгийн гол энийг сонсож байгаа усэд бит хоёр зүгээр яг хуу шашин дээр энэ мухар сүсэг энэ зан үйл дээр төвлөрсөн жишээ авч ил ярьж байгаа болохоос ш бид хоёрын үнцэн яриад байгаа сэдв болоод бид нар үнэн амьдрья. Бид нар энэ бодит энэ амьдралдаа одоо боддоор юмыг харья гэдэг имийг л яриад байгаа байхгүй. Одоо жишээ за одоо шашингаас шал өөр имийг л асуултаа. Өөр жишээ зөндөө. Одоо жишээ чи нөө өмнө хэлжсэн шүү дээ. Би бүр өмнөж бас боддгоо. Бид нар амьдралдаа нэг л удаа төрдөг. Нэг удаа төрдөг мөртлөө яагаад жил болгон төрсөн өдрө хийгээд идэх юм. Үгүй тийм биз дээ. Үгүй чи тэрийг надад бүр өстө толгоонд бүр лонг гэж ойлгуулсан байхгүй. Яг үндэ болоо тэр 83 онд би нэг л удаа төрцөн байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө жийл болгон төрсөн өдөр гээд би өнөөдөр төрсөн гээд төрсөн өдрөө тэмдэг тэр чинь яг хөө төрсөн өдрөө дурсчил тэмдэглэж байгаа болохоос төрсөн гээд бас ингээд тэр талаараа жишээ нь ингээд бид нар ингээд юмыг бод төр хардггүй ингээд өөр өөртөө хураатч гэдэг юм уу ингээд нэг үнэн биш амьдраад байдаг гэдэг л юмыг л яриад хэлсэн л та тий. Тий. Одоо нэг ийм юм байна л та.
од харвах гэж хэлсэн тий. Гэтэл тэнд чинь энэ олон тэр бум одон дотор хоорондоо мөргөлдөөд одны хагарал үүсээд тэгээд тэр чинь тэндээсээ болж нөгөө Ньютоны хуулиар нэг биет нөгөөдөө хүрснээрээ одоо хөдөлгөөнд орно гэдэг шиг хөдөлгөөнд ороод тэгээд тэр чинь агаар мандалд ороод ирэхээр хурцах хөдөлгөөн яваад ирэхээр чинь тэнд чинь агаар мандал дотор чинь шатлалт үүснээд шатлалт үүсээд ингээд тэр дээр явж байгаа хэдэн сая километрийн хэдэн тэр бум километрийн цаана тэр шатлалт үүсээд явж байгаа чулуулаг биетүүдийг харангуута од харж гин яах вэ? Тэгээд үг нь хүртэл тийм од харам гэхээр ч одоо нэг од ингэжсэнээр нэг юм чахан дотор хийж яагаад мэ гэж харвчж байгаа юм шиг ингээд юм ярьж байгаа байхгүй чинь. Тэгснээр миний аз гэл тийм. Тэгээд тэнд явж байгаа одыг харангуута хүснэ шивнээрэ гэж аа. За би гой би сайхан нөхөртэй болох юмсан гой эмгхтэйтэй суух юмсан байшинтай болох юмсан гой ажилтай болох юмсан баах юм хүс чинь. Асуулт гарч ирж байгаа байхгүй. Хэдэн тэр бум километрийн цаана явж байгаа тэр чулуулаг биет чиний хүсэж байгаа хүслийг биелүүлэхэд яг ямар функцээр хоорондоо холбогдох вэ? Аха. Өөрөөс асууад зэрэг яг ямар функцээр? Аха. Ямар гаргалгаа гэдэг. Тэрний орно. Тэгэнгүүтээ тэнд хүслээ шивн зогсох тэр хугацаанд уг нь бол өөр юм ийж зүгээр л байгаа. Ёо. Гэ яг энийг л харин хилээд байгаа маа. Бид нар ингээд мэдчлээ гэж амьдраад байгаа байхгүй. Харин тийм ингээд одоо ингээд сонсож байгаа хүн та өөрөө бодоод үзээрэй. Яг ингээд одоо яг арай нэг шинжлэх ухааны үүднээс ч гэдэг юм уу? Арай нэг боддоор бидний энэ хийгээд байгаа зан үйл, бидний энэ итгэл сүшид бишрээд байгаа энэ юм аа нэг шинжлэх ухаанч талаас нэг тайлбарлаад үзье ч гэдэг юм уу? Эсвэл хүүхдүүдэд энийг ойлгуулъя гэх юм бол яг үндэ ингээд бид нар одоо яг ингээд бас ингээд паникд орчод байгаа ч одоо босгон дээр гიშгэж болохгүй гэж тэгдэг. Тэнгүүд хүүхдүүд нь яагаад гэж асуухаар болдгоо маа гэтгэл үхтээ болохоос шүү. За физикийн эрдэм шинжилгээний одоо ийм хуйлаар ингээд чиний амьдралд ингэж нөлөөлдөг учраас муу гэдэг юм хэлчих тийм яг бодиттой тайлбар байдгүй. Ширээн дээр сууж болохгүй ч гэдэг юм. Ширээ өнцөгдөж болохгүй л гэдэг. Яагаад гэж асуухаар яг ингээд бодиттой тайлбар гэт нүдэнд харагдах үйс ихтгэл өнөвчтэй тайлбар ингээй өгчч бас чадахгүй л байгаа гэж тий. Тэг би ингэ зүгээр энэ бол зүгээр олон миний бодол наадахын дарцсан. Ингэж боддгоо шүү би. Тэгэд үнэн бод тайлбарыг өгчхөр хүүхэд нь биелүүлэхгүй юм шиг санагддаг шүү. Тэгээд хүүхдээ дахиж хийлэхгүй тул амар амар жишээнүүд ярьдаг ба ярьдаг юм шигсэн. Жишээлбэл битгий ширээ өнцөгдөж суугараа гэнэ чинь яг л тэр чинь мэдээж үзүүртэй юм чинь хүүхэд бие урж болно шүү дээ. Санамсаргүй байдлаар. Чи бие урж болно шүү дээ гэж хэлчих юм бол а тэгвэл би урахгүй гэж зөрчих байхгүй юу? Аа. Тэгэхээр нөгөө хүүхдээ тэгүүлэхгүй тулд муу ёр. Тэгэхээр хүүхэд муу ёр гэж юу гэдгийг мэдэхгүй. Тэгээ муу ёр юу юм бол за нэг амар юм байна. Тэгэхээр ямар ч зүйл хийж болохгүй юм байна. А бодит байдал нь бол хүүхэд бие урчих удаа гэсэн л сэрэмжлүүлгийг л яваад. Сэрэмжлүүлэг тий. Босгон дээр битгий гişээрээ гэж тэгвэл хүүхэд тэн дээр гişигж байгаа л а халтраад унах ч юм уу магадгүй орж гарахдаа бүдэрж унаад ямар нэг юм өөрийгөө гимтээчихв гэсэн юм а хэлээ. Хэлэх юм бол хүүхд тэрийг тоож авахгүй тийм. Манай над дээр ч гэсэн ялгаа байхгүй жоохон багад ингэж л яддаг гэсэн. Аа би нөгөө шороохоо тоглож байгаа. Тэгээд шорооны яг ингээд доошогоо ухаар чинь илүү гоё нойтон гарч ирэн. Тэгээд нойтон гарч ирэх чинь тэр нойтон шороогоор чинь ингээд юм бөөнхий бөмбөлөг ч юм уу нөгөө танкны хушууд нар ихээр арай илүү барьцлтдаг байхгүй уу гэнэ. Тэгээд нөгөө хаш ороогоо гаргаж ирээл л та нарэ айгуу гоо ингэжсэн чинь л манай аав хурж ирэл. Бити хаш ороохоод ээж ч өхнө гэж хэлэхгүй юу. Аа. Би эсвэл дээр хидчихэл хөөгд болохоор яг хийгээл явна тийм байгаад. Ээжигээ зүгээр шороохоо шууд алчдаг. Йой, тэгэл яг нөгөө тухайн үедээ нөгөө одоо зүгээр санджахад би аавда ягаад би одоо аюу сайн сандаг өгөхөөр би аавда амбар дуусан байхгүй өшгөлүүлсэн гэсэн үгтэй бөхсрүүгээ ягаад бөхсрүүгээ өшгөлүүлсэн бэхээр босчрөнгөтэй би тэр бүх барилгачдын ээж нь үхсэн юм уу гэж асуусан чинь аа бодчихсэн маяг амбар ягаад амбар цэгэж яг хариулт нь яг зөвхөн чиний хэлдэг шиг хариулт чадхаа болчихсон гэж тайлбарлал чадахгүй үнийг нь хэлэхээр худлаа ярьсан болчих гээд байгаа болохоор нөгөө ээж үхтэхтэй ингээд зөрчих гээд байна шүү дээ миний хөө наа чин шороо олчж байгаа маа тэгэхээр наа чин арилгахад хэцүү байдаг юм аа ээч чин л угаа штэ наа чи хатчихаараа ингээд ийм нойтын шаварч муухай гэж хэлчих юм бол бүгд нэг тийм их юм их
тоохгүй байх гэж бодсон гутай ээч чи үхнэгээ хэлсэн юм та чи ингээд зөрч чинь гэсэн үг байхгүй асар том зүрэ гараа штэ тэр хоёрын хооронд тэгэхээр өөрийгөө аврах ганцхан арга бол амбар амбар тод хүүхэд бол айгаа зүгээр чигээрээ явна зүгээр болт өхөө зүгээр үнээрэл амьдрал та харин тийм ээ яг энийг л одоо яриад байгаа тэгээд энэ дээр бас та өхөө бас өөрсдийнхөө бодлыг бас комментор бидэнтэй хуваалцаараа тэгээд өөр бас зөндөө жишээнүүдийг ер нь яг яах ёстой юм бид одоо төрж байгаа хүүхдүүдтэй яг л өөрсдийнхөө энэ итгэдэг энэ зан уулч гэдэг юм уу одоо энэ сүршиг бишрэлээ бид нэг өвлүүлээл цаашдаа яваад ах ёстой юм уу энийг та зөв гэж үзэж байгаа бол яагаад гэдэг бас хариулаараа а эсвэл яг өөрсдийнхөө үеэр бид нэг яг энэ байдлыг ингээд нэг хүүхдүүдтэй одоо өөрсдийнхөө үеэр дуусгаад хүүхдүүдтэй энэ амьдралыг нэг арай нэг шинжлэх ухааны талаас нь арай нэг бодиттой талаас нь харж шийдвэр гаргахад нэг зөв байдалтай яг дөхөр ингээд 21-р зуунд яг энэ нэг юм шашинлагч гэдэг юм уу энэ л одоо тэ энэ урсгал өөрөө ингээд шахагдаад ороорон шахагдаад ингээд хөгжиж байгаа орнууд чинь ингээд шахаад алга болгоод ямиг илүү бодиттой илүү одоо тэ шинжлэх ухааны талаас нь хараад тэг ингээд хөгжөөд байгаа хөөхгүй тэр энэ дээр бас анализ хийж бодорой гэж хэлмээр байна. Тэ? Аа. Яг чамаа уучлаарай. Яриаш нь тасалчээ. Нэг юм санаад. За. Яг чамаа ингэ хэлэнгүүт нэг юм саяасаанд орчих. Хэдхэн өдрийн өмнө би нэг хүнтэй ярьж байсан. Тэгээ тэр хүн надад юу гэж ярьж байсан гэхээр тэр болохоор өөр юм сүмд ажилладаг хүн юм байлаа. За. Одоо энтгээр бол сүм гэсэн үг шүү дээ, тэ? Аа хийд биш сүм. Тэгээ тэр энтгийн сүм маш цөөхөн хүн байдаг. Аа. Одоо миний амьдарч байгаа газрын сүм дотор ороод ингээд тэр одоо тэр ном унших юм уу тэр библия уншиж байгаа ингээд хүмүүнийг ингээд харахаар ерөнхийдөө нэг 2-3 хүн ч юм уу байдаг юм байна лээ. За тэр том сүм дотор 2-3 хүн одоо ажиллаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэр чинь ажил хийж байгаа байхгүй юу? Зүгээр татвар төлдөг үгүй би мэдэхгүй. За ажиллаж байна. Яагаад би зэрэг энийг ярих гэсэн гэхээр надад тэр хүн дэгжсэн байхгүй юу? Сүм яг юм сүм үмийн талаар яриад инээ тэрсэн чинь манай энэ сүм бол одоо их сайн ажиллаж байгаа гэхээр би ажилдагаа гэсэн чинь хүмүүсээс тэтгэмж аваад тий одоо хандив аваад авсан хандива судалгаатаагаар сурах хүсэл эрмэлзэлтэй мөртлөө сурч чадахгүй байгаа хүүхдүүдийн төлбөрийг эсвэл хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд тэр мөнгнөөсөө тусалцаа үзүүлдэг юм. Тийм утгаараа тэнд одоо эднийх тэр сүмдээ хүмүүс нь хандваа өгтөө одоо дуртай гэсэн үг өгдөг юм бэ. Тэгээ би энийг сонсонгуудаа а окей цөөхөн хүн ажилладаг цалин авдаг тэгээд дараад нь олсон мөнгөө зөв зүйлд зарцуулах гэж ажиллаж байгаа нь сүмийн одоо тийм одоо шашны одоо өөрчлөгдөж байгаа нэг хэлбэр юм байна. Түүнээс ш дээр үеийн кинонууд дээр шал өөрөөр гардаг шүү дээ тийм бас л нэг шал өөр л арай сэдвтэй байдаг шүү дээ кино. Гэтэл Монголд болохоор би бас дээр харж ирсэн нэг эмгэнэлтэй миний хувьд бол 12-3 та гимээр хичнээн хүүхдүүлээд 35 за тоог нь би сайн мэдэхгүй байна. 35 хүүхэд баха. Аа. Төвдрөө илүү хаашаа гэлээ сурах гад явж ийн гээд бичлэг хийж байгаа. Тэгээд энэ баахан халсан толгойд баахан лам хүүхдүүд явж байгаа. Аа. Онгоцон дотор. Энийг зөвшөөрч ийдэг улсын хурлын гишүүд энийг зөвшөөрсөн тийм хуулийг гаргаж идэг тийм хүмүүс дээр байна гэж боддоо. Үгүй арай өрөвдөлтөө байгаа зү. Тэдний хүүхдүүд нь биш л бол хамаагүй гэж болохгүй байхгүй юу? Монгол улсад байгаа хүүхэд болгон тэр улсын хурлын гишүүдийн гаргаж байгаа хууль болгонд нөлөө хамааралтай. Тийм ч байхаар хуулийг зохицуулах, тийм ч байхаар хуулийг боловсруулах хэвээр. Гэтэл тэнд 18-аас доошоо насны хүүхдүүдийг явуулахгүй гэж заачлалт 15 ч юм уу. Яагаад тийм жоохон хүүхдүүд өөртөө ямар ч шийдвэр гаргаж чадахгүй? Ямар ч мэдлэг, ямар ч мэдрэмж, ямар ч шийдвэр гаргах хариуцлагатай нас нь ирээгүй байхад зүгээр л нэг бүдүүн гидсэд нэг бүдүүн том өөрийнхөө нэг одоо юу гэдгийг тэр лам нарын одоо дарганч гэдэг юм уу юу ч гэж нэрлэлтийн нэг хамб мамб гэдэг нэг нэрлэлцэн юмныхаа үгээр ч гэдэг юм уу ингэж явна гэж гоник واخхгүй юу тэр хүүхдүүд бусад хүүхдүүдтэй яг адилхан мэдлэг эзэмших ёстой адилхан нийгэм дотор суралцах ёстой тоглох ёстой тий тэр хүүхдүүд бол хүүхдэрэй байх ёстой واخхгүй юу тэгээл айгүй нэг худлаа том том юм яриад бусдыг соён гээгэрүүл нэх юм мэдэж ирнэ баг эргэж ирээд Монголоо өөрчлөн энэ бол төвд биш Монгол бол Монгол бол
зөвхөн тэр хүүхдүүд нэгээд ламаар сурдаг өөр бас байдаг гэж болно. Гэтэл Монгол бас хувийн Монгол улс дотроо хэрэгжүүлэх хууль дүрмтэй байх хэрэгтэй байхгүй. Заавал бусдыг дагах биш. Монгол улс дотроо юу зөв бэ, юу буруу вэ гэдгийг боддог байх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүйгээр тэгэл тэр хүүхдүүдийг явуулчих гэдэг чинь бас айн харамсалтай байна. Айгүй харамсалтай. Тэр олон хүүхдүүд хичнээн ч сар чинь нэг хоног байсан ч гэсэн тэр хүүхдүүдийг мунхуулга хэрэглээд аваад явчихж байгаа байхгүй. Тэрний оронд тэр хүүхдүүдээр хөдөлмөрийн ангид тэр хүүхдүүдийг сургаад сандлаа хийчдэг, мужаан болохт нь мужаан болохт нь одоо тий дөхөн болдог, ирээдүйд сагсчин болохт нь дөхөн болоод бие нэмрийн сургуульд бие нэмрийн хичээлд оруулж идэг. Тэндээс ямар ч авьяастай хүүхд төрж болно ш. Тэгж тийм хууль гаргаа тэрийг хүлэн зөвшөөрөө тийм юмнууд явж байгаа. Одоо тэ гандан дотор одоо тийм жоохон жоохон хүүхдүүд сууч лээ тийм байлээ. Тэгээ тэрийг хараад юу ч хэлэхгүй. Энийг би хэлээд энийг хэлэх гээд байна л да. Үнэн гээд байгаа нь. Тэднэр тэр хүүхдүүд тийм байгаад яах юм? Миний ойлгосноор бол тэр шашны шашин гээд байгаа тэр сүм дотор их мөнгө байгаа. Их мөнгө байгаа болохоор тэнд хүмүүс амьдарч чадаад байгаа. Тэндээс хүмүүс мөнгө аваад байгаа. Магадгүй зарим нь бүр машин тэрэгтэй байртай одоо юу гэдгийг өдрийн 8 цаг 10 цаг ажиллаж байгаа манифтэс илүү их хөрөнгөтэй амьдарч байгаа. Тэр хүмүүс бол буруу. Буруу мөнгө олж байна. Шудраг биш байна. Хүнд худлаа ярьсныхаа төлөө мөнгө олж байна. Тэрэндээ татвар төлж байгаа юу? Төлсөн татвар чинь хэдий? Хэдий? Хэдэн оноос хэдэн оны хооронд хэдэн оноос хэдэн оны хооронд ямар татвар төлсөн юм бэ? Тэргээ гаргах хэрэгтэй. Гаргасан татварынх нь хэмжээгээр тэр хүний амьдарч байгаа орон сууц машиных нь өтгөн бүтэж явах хэрэгтэй. Хэрвээ тэр хүн 15 жил шашны байгууллагад ажиллаад тодорхой хэмжээний татвар төлөөд тэгээд өөрт нь амьдралдаа ингээд одоо хэрэглээд тодорхой хэмжээний мөнгө үлдвэл тэр мөнгөөрөө юм авсан гэвэл хамаа алга. Тэрүүнгээрээ машин авсан гинөө, тэрүүнгээрээ зээлээр байр авсан гинөө, тэр бол хувийн асуудал. Гэтэл тэгж бодохооргүй ганцхан шашин гэж яриад байгаа юм жоохон туйлширсан юм шиг сонсогдож байж магадгүй шүү. Энэ бол тэгхгээгүй шүү. Шашин ч биш. Улс төрийн байна. Улс төрийнч биш хүмүүс ээ. Зүгээр ажил хийгээ явж байгаа хүмүүс яаж тэгж их 100 сая төгрөгийн юм байр авдаг юм бэ? Яаж 200-300 саяын үнэтэй машин авч байгаа юм? Яагаад шалгахгүй байгаа юм? Яагаад өчнөө олон байртай байгаа юм бэ? Хаанаас энэ мөнгө гарч ирээд байгаа юм? Хэдэн төрний татвар хаан төлцсөн юм бэ? Их ус өрн нь юу юм? Жил болгон улсын хурлын гишүүд орлогын мэдүүлгээ гаргадаг ямар их мөнгөтэй юм бэ? Яаж зөвхөн улсад ажиллаж байгаа хүмүүс тийм их мөнгөтэй бол чадаад байгаа юм бэ? Ийм арчаагүй, ийм аимхай байж болохгүй байхгүй юу? Зүгээр л тэрийг зүгээр магадгүй одоо шалгадаг үн ч байгаадгүй айгүй л өөрөө тийм арчаагүй ч гэж болох юм. Тэг өөртөө том хүн гэж нэрлэдэг. Тэгэл зүгээр нэг ийм амьдралын одоо ирээдүйд зүгээр тэгэхээр одоо баг хуваагдчихжээ шүү дээ. За тэр чинь юу тэгээд байгаа шүү дээ. Мөнгөтэй мөнгөгүй гээд одоо хоёлаа улс төрлөө ингээд яриа минь хазаачих гээд байна л та. Тэгээд улс төрлөө бол яг үндэ бол ярихыг жишээ авч ярихыг бол яг үндэ бол хүсэхгүй байна. Яагаад гэвэл улс төр энэ улс төртөө хорилдоод ирэхээр жиг утгаараа яаж худлаа амьдрж болдгийг үлгэж жишээ олвол одоо ингээд битэртэй ярьсан яриагуу сонсож байгаа улсад таах өөртөө мэдж байгаа тийм манай нэм коммент түрүүн зүгээр халтхан ганц хоёр жишээ авахд л тийм яаж тийм их машинтай болоод байгаа яаж чинь бас л ингээд тэгсэн мөртлөө монголчууд ард түмэн бид нар итэр худлаа амьдраад бидний мөнгөөр зарлаад ингээд байгаа гэдэг мэдээд байгаа мөртлөө мдэггүй юм шиг царайлаад а тэгсэн мөртлөө зүгээр ингээд яваад байгаа ч бас бид нар өөртөө бас л худлаа амьдарч байгаагийн л нэг хэлбэр. За тэгэхээр энэ дээр бас юу бас нэмж хэлмээр байна вэ гэхээр одоо ингээд зөв эргээд нөө тэр нөө сүм дугуйг бас ингээд хэлээ л да бас ингээд эдгэр бас худлаа байна гэдэг юм. Одоо жишээ нь шивэдэд хүртэл одоо ингээд эдний сүм хийдэж бас ингээд айгүй их юмнуудад ивент тэтгэлэг үзүүлж айгүй хүмүүст буйны байгууллага хийсэн тиймэрхүү жишээнүүдээ сүм болгон ингээд гаргадаг юм билээ. Тэгвэл одоо гандан гэдэг чинь одоо сүм мөн биз дээ. Тэгтэл гандан байна. Одоо жишээ нь өнгөрсөн 2018 онд хичнээн хүүхдүүдэд сургалтын төлбөрийг хийсэн хичнээн хүүхдүүдэд яг бодтоогоор те одоо хүмүүс тусалж ингэсэн тэр тоон үзүүлэлт байдгүй а хит тэн дотор ажиллаж байгаа хичнээн лам нар одоо те яг ингээд цалингаа аваад нийгмийн даатгал төлдөг ч юм эсвэл ингэсэн бас тийм юм бас байдгүй тэр айгүй бүрхэг байдаг тэгсэн мөртлөө бидний амьдрал ингээд сайжруулах гэдэг сайжруулдаг ном уншаад лаг болгоцсон гэд бид ингээд очоод идэг энэ бүх худлаагаа одоо бүгдээрээ одоо нэг
нэг тал руу нь болгоё. Эсвэл бол ингээд бидтрийн үеэр юм уу, эсвэл бидтрийн ах эгчийн үеэр ингээд дуусгах яа, өрөө хүүхдүүдтэй энэ худлаа амьдралаа битгий өвлүүлээч ээ. Өрөө хүүхдээ битгий гандан мандан руу авч явж ном ушаа сайхан болгочдөг гэдэг юм ийм одоо сэтгхүүдний муухай юмыг битгий үлдээгээч ээ гэдэг имийг л хэлмээр нь амьдралыг жоохон бодиттой хараач ээ гэдэг имийг урайлгыг л цаагуура хэлэх гээд байгаа юм шүү. Тий. За одоо нэмкээс бас нэг асуух нэг юм байна. Одоо нэг монголчууд би одоо энийг бас нэг монгол хүндэл байдгийн болов гэж хараад идэгин. Энийг монгол ирэх хүний босоо цагаан хямар итэр гэдэг шүү дээ. Ирэх хүний хямар итэр гэдэг тий. Чи энэ дээр юу гэж боддгоо? Үнэхээр яг чиг монгол ирэх хүн болж төрсөн бид нар үнэхээр тийм бусад орны одоо австрийн ирчүүдээс энэ шивэд ирчүүдээс ч юм уу илүү хямартач гэдэг юм уу? Эсвэл тэдний хямар энэ чонн сүлд мүлд итэргээ яриад идэг. Тэгээд нэг морь унаад хямраа сэргээ, уул ладны орой дээр гараа хямраа сэргээ итэргээ тэгээд идэг. Чиний бодлоор энэ тал дээр юу гэж боддгоо? Чи нэг өөрийнх нь бодлыг хэлээч. За одоо би бас нөгөө сайн мэдхгүй болохоор бас нөгөө өнүүдийн бас мартчих мэдхгүй байна. Тэгээд одоо тэр том том хайрхнууд дээр одоо жишээлбэл эмэгтэй хүмүүс гарч болохгүй гэдэг юм байдаг. За дээр би бас нэг ямар ч нэвтрүүлэг үзчихлээ. Тэгсэн чинь хоёр хятад явж исэн чинь барьж авлаа. Тэгээд манай энэ баг өвөгдөөсөөс уламжлагдаж ирсэн ийм хайрхнууд дээр гарч ирлээ. Эмэгтэй хүмүүс тэр хайрхны бэлдэн байж авах хэрэгтэй. Зөвхөн ирчүүд нь гарч иж хомроос хэмроос сэргийн ч гэдэг юм уу. Яг ийм юм ярьж байгаа байхгүй юу? Харин тийм. Яа. Энэ яриад байгаа юм маань одоо яг боловсрлын мэдлэгийн доройтлуу аль эсвэл энэ одоо яг бидтрийн ингэж ярих нь одоо яг хөгжлийн зөв зам руугаа явж байгаа хэлбэр үү? Энийг би бүр сонсож байгаа уусуудаас асууж энэ дээр нэг тайлбар авмаар байгаа байхгүй юу, тий? Ингэж яриад байгаа залуучууд шиг тийм үү? Ингэж яриад байгаа нийгэм энэ өөрөө яг хөгжлийнхэн бид нар яг зөв зам руугаа орцсон болоод ингэж яриад байна уу? Яг юу вэ? Би энийг бас нэг тайлбар л аммаар санагдаад идэх байхгүй юу? Тэ? Хэрвээ би ийм хүнтэй яг оо тэгж ярьдаг хүнтэй уулзвал би яг ингэж асуух юм байна. За хөгжлийнхөө зөв зам руу юм бол тэр элдв бусын уул овоон дээр гараад хүний амьдрал сайжирдаг, эсвэл чиний тэр хэмэр чин сайжирдаг одоо тийм сайхан болдог гэдэг байгаа бол яаж Тэгэхээр нөгөө яаж? Амийн түрүүнд яаж л гэж асуусан. Яаж? Тэрийгэ тайлбарлаадах. Яг ямар процессор, яг ямар үйл явцаар. Яа тэгэхээр Монголд ганцхан тийм уул байдаг юм уу? Зөндөл уул дэлхийд даяар байгаа ш. Тэгээ тэрүүнгээр эмгтэн хүн гараал байдаг юм бэлээ, яваал байдаг юм бэлээ. Монголд 3 сая хүн байгаа. Аа, гадуур бол 7 тэрбум 7-оос дээш тэрбум байгаа. Тэгэхээр Монгол гэдгийг мэдчихгүй, сонсоочгүй, бүр хаана мэдхгүй хүмүүс амьдрал нь явдгаараа явж л байна. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо жишээлбэл нэг ярил л да. Хөхтөнгөр гэлээдэг тий. Тэгээд бич жоохон байхдаа бас итгэжлээсэн л да. Монгол хөхтөнгөр гэж ийм хөх байгаад өөр газар улаан шар тэгэл ногоон янз бүр өнгөтэй байдаг юм байна гэж би ойлгодог байсан байхгүй. Энэ үе чинь агаар мандал гэдэг утгаар нь би ойлгоогүй. Монголын дээр ингэ ийм цинхэр өнгөтэй юм байдаг юм байна. Тэгээ тэр нь ингээл Монголд байгаад байдаг. Бусад газар болохоор ингээд жоохон арай өөр өнгөтэй болдго юм байна гэсэн чинь том босон чинь газар зүй дээр зүгээр агаар мандал гэдэг юм заагаад зүгээр бүх газар адилхан л байдаг юм биш үү? Тэгэхээр тэгээд нааг тороод эргэж байгаа тэр дэлхий чинь ингээ агаар мандалтайгаа цог эргэж байгаа болохоор дээшээгээ харахаар л тэр хөхтөнгөр харагдаад байгаа юм шиг боловч гэсэн дэлхийт ингээ тороод явж байгаа зүгээр агаар мандал болохоос ш нь Монголд яг одоо юу гэдгийг яг зориулагдсан цэнхэр өнгөтэй юм бол биш юм байлээ шүү. Бас тэрийг бас зарим нэг хүн андуураад байл бас өөр газар ч гэсэн бас байдаг юм байлээ шүү. Бас тэгж бас хамаагүй бас бодож болохгүй юм байлээ. За хошигнож ярахад бол төрөний асфальт руугаа ороход бол хиймра сэргээх, тим юм дээр гарах, эмгтэй хүмүүсгүй тихгүй тихгүй маш олон дүрм байгаа нь надад бол энэ зүгээр уламжлал гэж боддог. Аа. Би нэг бол зүгээр уламжлал гэж ойлгодог. Аа. Тэгээд ирээдүйн залуучууд маань бас аливаа юм жоохон бодтойгоор хардаг байгаасаа, илүү шинжлэх ухаанчаар хардаг байгаасаа тэгвэл бас нэг иймэрхүү маягийн уламжлалууд алга болох болов гэж зүгээр найдаж байна.
Яагаад вэ гэхээр тэр уулыг одоо ярьж байгаа хүмүүс байна те. Айдын жишээ татъя л да. Одоо ярьж байгаа тэр хүмүүс хэрвээ одоо энэ хүмүүс ингээ бүгд байхгүй болчлаа гэж бодъё. Одоогийн бид нэр ингээ байгаа хүмүүс. За тэгэнгүүтээ гинтхэн хүн төрлөختн дахин бий бол бүрэлдлээ гэж бодъё. Дахин бүрэлдээд дараагийн шинэ хүмүүс тэрийг юу гэж нэрлэх бол? Тийш үү. Зүгээр л ихтэй мэгтэйгөө гараад явж идэг хүүхдэн тоглож идэг л уул гих болоо гинт энэ ер нь ихтэй л хүн гарах юм. Өөр үе гарч ирэх юм бол илүү яг боддоор ямиг бас хар муур урдуур нь гарангуут нулимэд авахгүй. Тэ? Тэгээд ихтэй эмэгтэй хүн байсан ч гэсэн ингээд овоо тахилгыг ян зүрээр ингэж оо ялгуурлан гэсэн үг шүү дээ. Тэр чинь ер нь бол тэ ялгуурлаад авахгүй. Бүгдээрээ л ихтэй ч вэ, эмэгтэй ч вэ, гадны иргэнч вэ, Монгол улсын иргэнч вэ, бүгдээрээ тэгш хэрэгтэй адилхан хуулийн захирагдсан тийм байх болов уу гэж зүгээр найдаж л байна л да. Тэр яг үндэ бол тэр уул хатан эмэгтэй хүний гаргаж болтгүй нэ яг үндэ хэрвээ энийг одоо өшөө цаашаагаа ингээд нийгмийн байдал руу ярих юм бол нөгөө нэг эмэгтэй эрэгтэй хүний ялгуурлан гадуурхах гэдгээр одоо бас эн чинь хууль үйлчлээд байгаа шүү дээ. Энэ бол айгүй тийм байна. Тэгэхээр бид нар өөрсдөө бас ингээд нөгөө хууль зөрчиж байгаа эмэгтэй хүнийг те ялгуурлан гадуур ижил тэгш байх ёстой гэдэг нөгөө нэг нэгдсэн үндэстний байгууллагаас гаргасан тэр хууль дүрмийг бас нэг зөрчөөд чи ингээ эргээгээл нөгөө ингээ бодит байдал дээр эвдэрч өгөхгүй байгаа юм чи ингээл яваад байгаа шүү гэдэг имийг эргээд айгүй сайн бодоорой. За тэгэхэд би бас нэг имийг сая ажиглаж харсан л да. Сая ингээд фэйсбүүкээр за инстаграмаар ч тэр ингээд нөгөө нэг шагс чин дөлгөөнгөө залуу одоо өвдөөд ингээд нэг хандвийн юу явлаа штэ одоо комент үчээ те фэйсбүүкээс тэр ингээд тэр дунд яг үнэндээ ингээд бас ингээд нам уншуулчий, ламд үзүүлээд биеийг аварчий гэсэн нэгч тийм коммент байхгүй харагдсан. А тэгээ үнэхээр одоо бурхан шашинд амар сайн итгэдэг юм болохоор ламд үзүүлээл ингээд юу яагаад гэдэг тэр усуу төртөл тэрийг одоо дотроос шеэрлж тийм коммент бас битсэн байх. Тэгэхээр яг энийг л хэлээд байгаа байхгүй бид нар ингээд зөв амьдрья, үннээр амьдрья. Яг тэр хүнд өнөөдөр яг туслах нь тэр бид нар ингээд фэйсбүүкээс тэр ингээд явуулаад байгаа энэ аян өөрөө тэр хүнийг аврах уу аль эсвэл бид нар ингээд ганданд очиод ном уншуулснаа тэр хүүхдийн илхэн солигдоод ингээд яах нь уу гэдгийг нэг удаа бид нар бас зөвөр харж чадсан шиг ингээд бусад юмнуудаа ингээд зөвөр харж өөрийнхөө амьдралд ингээд апдейт хийя л гэдэг юм ийм хэлээд байгаа бох. Тэ? Тэн дээр нэмээд нэр нь хийх хэдэн жишээ хэлчихв. За. Зүг жишээлбэл одоо түрүүнээс хойш хоёул яг зөвөр лам остор гэсэн иймэрхүү маягаар л солир ч юм уу тий од харах ч юм иймэрхүү маягаар зүгээр жишээ авч байгаа болохоос ш яг эднэр дээр төвлөрч яриаггүй шүү гэдэг бас ойлгох хэрэгтэй зүгээр жишээ шүү ерөнхийдөө бидний худлаа амьдраад байгаа гэл жишээ зүгээр аа тий зүгээр ер нь амьдралд ер нь зөв амьдрахыг хичээцгээ мэдээж шууд чадахгүй хүн гэдэг амьтан чи өөрөө төгс биш болохоор хичээж л чадах юм билээ хүмүүс нэг насан туршдаа л төгс амьдраад бүх юмний хамгийн шилдэгэн мэн гэдэг бол тэр бол итгэхэд бол хэцүү зүйл юм байлээ. Тэгэхээр эндээс юу ч хэлэх гэж байгаа гэхээр зөндөө юм байгаа шүү дээ. Бүр маш их жишээлбэл одоо хоёр жирэмсэн хүн хоорондоо гар урахаар хүүхдийн хүүс солигдно гэж тэгж байгаа юм. Тийм. Гэтэл одоо энийг одоо надаас илүү одоо мэдлэггүй ээж байна гэдэг одоос жоохон сонирхол байна. Гэтэл өмнөндөө тэр чинь ерэн бэлгийнс нийлээд тэгээ хизээний хүүхэд нь бүрлдээд хүүсэн доктор маш их зүйлдэнд чинь маш их процесс явагдаад бүрэлдээд ер юм тий эхтэй юу эмэгтэй юу гэдгийг тогтоогдоод зүрхэн цоглоод тархин ажиллаад зүрхэн цусаа шахаад ингээд хүн болоо явж байгаа 3 4 сартаа болцсон хоёр хүн хоорондоо нийлээд өөй сайн мэнэ чи жирэмсэн юм уу гэж гар барингууд шууд тэн дотор 3 4 сард болсон процесс 1 секундын дотор гялс ингээд алга болоод гидсэн жижигрээл тэгэл дөнгөж дангаж анх үсэж байгаа хоёр эс шиг нөгөө 9 эс нь шууд эм бэлгийнс болонгоо эм эс болонгоотой гинт эмэгтэй болж хувраал тэгэл 1 секундын дотор буцаал ингээд томрол ингээд хүн өөрөө мэдхийн аргагүй юм хурдан өөрчлөх явдаг юм шиг яхад болчихоо эн чинь та гар барь нуу яануу
одоо тэр чинь өөрчлөлтөөс өнгөрцөн шүү дээ. Тэр чинь хүүхэд чинь тийм одоо байдаг. Харин энд итгээд байгаа бол юу яа л та? Юу эхот хүүхдийнхээ хүүсийг харуулчаад дараа нь гар барьчаад дахиад эхот харуул л та. Тэ? Үнэхээр солигдсон байна уу? Яатсан бэ? Тэ? Тэгж баталж болно. Тэгж баталж болно. Тэ. Тэгээд яг гоо бүр яг гоо болохгүй бол жоохон антомын хичээл үзэхгүй дөө. Тэ, одоо оройтойг үгүй шүү дээ. Бас зарим хүмүүс бас явж үзэж болно шүү дээ. Антом дээр хэн ис хүүхэд бүрддэг вэ гэдэг дээр бас ямар процесс явагддаг вэ гэдэг. Ямар удаан хугацаанд тэ. За яг гоо хэдий яриач гисэн ингээд миний бас насыг аюу сонсдог дурхуу юм чинь болцоохон юм чинь аа тэгээд Наранбаатар сэтгэл зүйч гэнэ ингээд ингээд бас шинжлэх ухаанч маягаар болсон ингээд мэрэгжлийн талаас ярьдаг хүмүүсээс байна л да. За тэгэл Молор Эрдэнэ философч, Молор Эрдэнэ доктор гэл ингээд ингээд янз бүрийн хүмүүс байна. Зисэнхүү гэл ингээд одоо хүнийс нэрийг хэлээд тахсан бол тусах хэрэгтэй. Иймэрхүү хүмүүсийг сонсох юм бол бас огт мэдлэггүй хүн бол бас тэндээс бас мэдлэгтэй болж болох болохоор зүгээр хэлж байгаа шүү. Үнэхээр тэгж солигдчихна гэж айдаг хүн байх юм бол тэнд ч бас ингээд сонсоод эрүүл мэндийн хувьд яаж хэрхэн өөрчлөгдөх вэ гэдэг. За тэгэл дээрэс нь ажил бүтлгүүтлээ, маргааш ажил бүтлгүүтлээ, нөөдөр ажил бүтлгүүтлээ. Яагаад бүтлгүүтэд байна гэдэг дээр дүгнэлт ихгүйгээр өглөө буруу хэл дээр босчих. Тэгэхээр чи ингээд тунг гэдэг сонин мэдрэмж орж ирж байгаа байхгүй. За тэгэхээр өглөө ямар хөл дээр босвол ажил бүтдэх юм бол таа гэх. Зүгээр л иймэрхүү маягаар зүгээр айгүй олон юм байна гэж чадахгүй. За дахиад нөгөө өөр худлаа амьдэрч байгаа юм бол энэ сошиал ертөнцид айгүй худлаа амьдэрч байна. Юу гэхээр хэнийг нэг юм бичсэн штэ. Тэ. Эсвэл одоо ямар нэг юм жижигхэн тал видео гарлаа гэж үтэй. Тэгэхэд тэрийг шууд ургуулж аваад одоо хүн зүгээр л нэг юм бичгэл а наа чи тэгсэн л байж таара. Эсвэл тэгнэ тэгсэн л байж. Өөр юусоо шууд доромжлол орж ирдэг. Яг тэнд тэр үед юу босныг хажуу талд нь харж сууж байгаагүй байж харж сууж байсан юм шиг бусдыг доромжлохоо одоо болчвол яасан юм бэ? Тэгээ тэрийн үний юм шиг бусдад тараана. Аа энэ та харах царайны энэ аргич нь энэ нөхөр нь ер нь зовхоо шинжтэй байна оо гэд нэг за нэг ихтэй юм хөөр муудлаа гэвэл энэ нөхрийнх нь гадныхных нь сахал үс тэгэл одоо юу гэдгийг тэрүүнгэрэн шууд дүгнэл их нэрийг өдөр болгон баг хідэн цагт зоддог ч гэдгийг баг тэгээ биччих гээд байгаа байхгүй юу. Гэтэл тэнд юу болсныг хэн ч мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр ингэж бодлаа байха болооч ямар нэг бичлэг видео янз бүрийн юм бол гарч болно. Гэтэл хүний нэр хүндэд хамаагүй бас халдаж үннийг мэдэхгүй ээжиж өөрөө зохиож тэ а бусдруу доромжлон муухай үгээр доромжилж мэдэмхийрч ингэж байгаа чинь бас л буцаал а одоо хуурамчлал амьдрахын амьдрч байгааг нь бас нэг илэрхийлэл шүү дээ. Нэг хэлбэр. Тэ. Нэг хэлбэр. Тэ. Иймэрхүү маягаар тэгэл орой болонгууд хог асахгүй ч гэсэн би одоо асгаал байдсан шүү дээ. Одоо тэгэл манад өөрчлөгдөж байгаа маалга би орой хог асгадаг яа тийм тэгээ яасан яагаадч байна. Манайх давс гаргадаг. Би хүн давс хөөхээр нь хүн давс өгч үзчихлээсээ яах нөгөө хүлээгдсэн ч юу ч болтгүй юм бэлээ. Харин дараад нөгөө хүн баярлаа гэж хэлдэг юм бэлээ. Айгу гоё юм бэлээ. Аха. Тэгээд тийм хүн зөндөө байгаа болохоор одоо хуурамч амьдрахаа зогсоохыг хичээсэн. Дээрээс нь өөрөө бодлоор битгий амьдар. Аха. Бодлоор амьдрах юм гэж бас байна шүү дээ. Хүн бас бодоод аа нэг ингчүүл зүг болов уу бодох бас байна. А гэхдээ бодох би тэнд болоод өнгөрцөн юмыг бол бодож болохгүй байхгүй юу? Аа. Хоёулаа жишээлбэл одоо Шведэд нэг газар уулзаад аа уулзлаа гэж бодъё хоорондоо цаг тохироод. За тэгсэн чинь чи тэнд ингээд аа ирээд надаас нь 30 минутын дараа хоцроод ирсэн байлаа гэж бодъё. За би тэгэнгүй чамаа 30 минут хүлээчлээ. За тэгээд дараад нь ингээд ийм болсон гэдэг нэг юм зүгээр яриа үслэх гэж бодъё л та. Тэгвэл тэрийг хүн чиг дээр мэдчихэж байгаа шүү дээ. За нэг нь 30 минутын дараа ирсэн, нөгөө нь 30 минутын өмнө ирчтэй гэдэг. А гэтэл өөр хүмүүс ч болохоор тэр чинь бодоод төвшөө ирээгүй гэсэн. Нөгөөх нь тэр угаас очиагүй гэсэн. Нэг ийм нэг ингэ нөгөө бодлоо үнэн болгоод ингээд зүгээр жишээ ингэ ярьж байгаа юм шиг боловч маш олон муухай юм бас байдаг байхгүй юу? Хувраал яваад байдаг тий. Тий, тэгэл тэр чинь нөгөө цуу яриа гэдэг юм чинь тэрл болчихж байгаа байхгүй юу? Мэдхгүй байж мэдэмхээрэл цаашаагаа ингээд яриалаа, дараах нь ингээд яриал. Тэгээд нэг мэдхэд тухайн
үеийн болсон юм шал өөр хэлбэрт очоод шал өөр юм болчихно. Тэгээ хин нэгэн хүн тэрэнд нь за би нэг үнэн тайлбарыг нь хэлгийа гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр ийм битгий байгаа чи тэгэхээр их ус үрээс нь мэдж аваач юмыг үннийг мэдхийг хичээгээч тэ мэдхгүй бол мэдхгүй байгаа мэдхгүй бол тэгээд угуу байгаа чи бусдад худлаа яахгүй байх их хичээгээч гэдэг ингээд зөндөл юм байна л та. Хоёулаа бас энэ болгоны ямар жижиг жижиг нэр ингээд италчлаад яриад байвал бас тэгтээ манай тий манай сонсож байгаа монголчууд энэ бүгдийг бас мэдж байгаа. А мэдж байгаа мөртлөө одоо хэрвээ мэдсэн бол амьдралтаа энэ бүгдийг одоо хэрэгжүүлж арай нэг өөр өнцгөөс амьдралын арай өөр юмыг харья гэдэг имийг бид хоёр яриад байгаа юм. Тэрнээс биш энэ бол одоо тэгж амьдарч байгаа нь буруу, ингэж амьдарч байгаа нь зөв гэж ярьж байгаа юм биш. Бид нар зүгээр өөрсдийнхөө амьдралын одоо Монголд амьдарч байгаа монголчууд, монгол хүн бид одоо энэ нэг юм бусдаас энэ ялгараад байгаа юм нэг сонин юм аа одоо бид төр болиёл гэдэг имийг л одоо таны харах өнцгийг л өөрчлөх гээд яриад байгаа юм шүү. Нэг тийм юм хэлмээр байна. А дээрэс нь энэ сошиал ертөнцид соёлтой байя. Сошиал ертөнцид бид нар жоохон нэг яагаад гэхээр эн чинь өөрөө ингээд сошиал гэдэг чинь өөрөө ингээд нийгэм болчиход байгаа хөөхгүй. Одоо энэ одоо онлайн тий энэ визуал одоо энэ нэг юм одоо бидний нүдэнд харагддгүй мөртлөө бид нар өөрсдөө ингээд хүссэн үсэгүнд нэг хүний нийгэм бүрдчихэд байгаа хөөхгүй тий. Ийм л очин хиймэл нийгэм тэг хиймэл нийгэм юм л та. Тэг энэ нийгэм бид нар гудамжинд явхтаа айл болох яаж хүн цаадлахгүй, айл болох хүн бид нар яаж те соёлтой оролцдог үлээ яг энтэй адилхан сошиал ертөнцийн соёлтой байя гэдэг имийг л одоо бүр анханасаа яриад байгаа байхгүй юу те бид нар байх ёстой юм байна. А тэгээ энийг болохоор ингээд нөгөө бусад орнуудад одоо энэ Шведэд ч гэдэг юмсэн надад одоо Австри эдэрт бас тийм л байгаа хин 10 жилийн хүүхдээс нь эхлээд энэ сошиал орчинд яаж зөв мэдээлэл авахгүй яаж анализ хийх үү гэдэг сургуультанд заагаал энэ сошиалоор яаж мэдээллийг мэдлэг болгох уу гэж ингээд сургалт дээр ороод ингээд явтгал юм л дээ. Тэгэхээр манай энэ соёлын газар ч гэдэг юм уу соёлын яамыг нь сошиал ертөнцийн соёлтой байх талаар нэг хөтөлбөрч гэдэг юм уу нэг юм боловсруулж ин 10 жилийн ахлах ангийнхан одоо ахлах гэлтгүй нэ жоохон бүр бага ангийнхан ч гэсэн одоо ингээд уцтай ингээл те YouTube үзэл ингээд сошиал ертөнцийн рүү ороод эхэллээ шүү. Тэгэхээр эдгэр таарсан боловсруулалтыг хөтөлбөртөө оруулах зайшгүй шаардлагатай болчиход байгаа хөөхгүй. Тийш. Тийм. Сошиал дээр байгаа юм бүхэн үнэн биш шүү гэдгийг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй болохоор тэнд чинь жоохон хүүхдүүд уцаараа юм үзэж байгаа л үний юм шиг бодоол. Одоо энэ чинь бүр бүрийн видео эффектүүд ашиглаж байна шүү дээ. Тэгээ тэргийн үний юм шиг ингээл iPad-ны цаанаас алим гаргаж ирж идэл нэг мөнгө $1 хийнгүүтээ $100 тасар одоо юу гэдэг нөгөө гаргаж ирээч гэх юм уу тий? Болгож гаргаж ирээч гэх юм уу. Ийм их юмнууд чинь видео эффект гэж ойлгохгүйгээр хүүхдүүд болон зарим бодтоор хараад бодтоо үний юм шиг болоод баг iPad-ийн хаад iPad-ын дээр баг алюминий зураг тавьж байгаа гэж үздэг гээд байна шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ ийм зарчмаар ингэж ингээд хүүхдүүдэд ийм видео эффект хийдэг гэдэг имийг ойлгоцгүй энэ зүгээр ганцхан жишээ шүү дээ тий. Тэгэхээр ийм ингээд боловсролтой ингээд энэ системэнд зайшгүй одоо ингээд амьдралд өгүүлэгдээд байгаа байхгүй. Одоо би Монголд очихоор яг энэ чиглэлээр би ингээд одоо тэр нэг яам тамгын газрын усуудтай нь уулзаж энийг хэлий гэж бодоод байгаа байхгүй. Энийг ярьж байгаа хэлж байгаа юм. За өнөөдрийн хувьдлаа надад юу ч сонсогдохгүй байна. А тэгсэн мөртлөө яг үндэ бол тэр нөгөө яам тамгын газар, соёлын газрын даргаийнхын хүний хүүхдийн амьдралд энэ өөр ингээд ороод ирцэн. Энэ ингээд яваад процесс нь яваад байгаа гэдэг зарим нь анзаарч байгаа, зарим нь өөрсдөө ч анзаарахгүй ингээд яваад байгаа юм байгаамаа. За одоо ингээд хоёул ингээд бас цаг маань одоо ингээд өнөөдөр их сонирхолтой сэдв хүндсэн учраас ингээд юу юуны тухайн төрөлгөл тулаад ирчлээ. Тэгэхээр би бас цаашаа бас дахиад бас үргэлжлүүлээд хоёул ингээд бас нэг гоё ярмаар санагдчихээн аа. Тэгээд дараагийн бас подкастер нэг сайхан хэрвэл хүсчихвэл те хэрвэл чамайг завтай бол хоёул бас энэ сэдв бас үргэлжлүүлээд өшөө бид нар яг яаж амьдрлыг те зүв харж энэ зүв харах бодлоо те зүв амьдрил гэдэг имийг л ингээ ихтүүлээ ярих гэж зүв амьдрахын тулд эхлээ бид нар амьдралыг боддоор харах ёстой байт. Аа. Тий, эхлээ хамгийн түрүү. Аа, ингээд буруугаар одоо ингээ ямар нэгэн мухар сүсгээр өөртөөхөө үс засуулах өдрөө ч юм уу те зурхаагаас хараад ингээл ирэхээрэл эн чи өөрөө ингээд нөгөө зүв амьдрч чадахгүйгээр л одоо хэлбэр болоод ирж байгаа байхгүй те. Энийн үр дүнд чинь тухайн хүн зовж эхэлж байгаа байхгүй юу? Тий. Би нэг гоё эмэгтэйтэй танилцаад
Тэр эмэгтэй миний сэтгэлийг татаад би тэрэнд дурлаад тэрнтэй хамт амьдрий гэсэн хүсэл гарч ирэнгүүт аав ээж ламаас очиж асуунгод ивэл жилгүүн байна гэж хэлэнгүүт ганцхан үгнээс болоод би тэр салуул гоник байгаа ч тээ. Зүгээр л одоо лам нар зүгээр гэмт хэрэг хийхэд бол би зүгээр хийж хэрэг байгаа байхгүй. Хүн зүгээр туслах гадаг бол гой тусал. Хүний сэтгэлийн тусал. Бодтой тусал. Тэрнээс гаднаас оюунд нь туслах гэж байгаа бол оюунд нь тусалсан шиг тусал. Гой тухайн хүн амьдралдаа тий буруу зуршлуудаа хэрхэн алга болгох уу? Яаж нийгэм зөв хүн байх уу? Тэгж ярилтаа. Юу ч тийм ярихгүйгээр дүндүү даа дүүг ингэ хамаг чи онлайн дээр трийг харсан уу? Нэг залуу бүр тэгээд чи одоо бүр залуухан залуу шүү. Бараг миний үеийнх тий. Тэгсэн чи ямар нэмэг зэрэг яавал 7 хоногийн дараа өхөн шээс юу зэрэг найттай бол сарын дараа өхөн. Тий. Би бүр өмнө тэрийг үзчихэд би бүр зайлаач гэж хэлчихвэр санагдсан шүү дээ. Тий. Чи санагдсан бол би хэлсэн шүү дээ. Тий, би бүр ёо, oh my god. Ямар юмны юу зэрэг яавал 7 хоногийн дараа өхөн чигшиг. Гэхдээ тэр өдөр залуухан хүн байж тиймийг тгээ хэлээд өөрөө тэрэндээ мангар ихтэй өнөвчлөлтэй ингээ яриад байгаа. Би бүр өстө oh my god л нэрэ. Тий, бид тэр хайшаа яваад байна л гэмээр байсан нэ. Чи иймэрхүү хүмүүс байгаад байгаа болохоор яг жоохон зугаат талда инээд хүргэмээр гоё ингэ нэг хошин шогийн хажууд зарим нэг муухан хошин шогийн хажууд бол иймэрхүү юм сонсохоор гоё л доо. Гэхдээ стресс тайлбартай гэж юу? Тий, гоё ингэ стресс тайлбар тэр чинь ингэ нэг гоё хошин шогийн орон дугуй ингэ үзвэл гоё л доо. Гэхдээ тэр чинь үзэж байгаа өөр хүмүүс чинь олон төрлийн хүмүүс үзэж байгаа шүү дээ. Хүн болгоно чам шиг дүгнэлт хийхгүй, над шиг дүгнэлт хийхгүй зарим хүн итгэж магадгүй байхгүй юу? Тэгэхээр эн чинь худлаа ярих нь зөв юм уу буруу юм уу асуух хэрэгтэй шүү. Хэрвээ тэр хүн хэрвээ үнэн гэж хэрвээ хоёлоо тэрвээ хариулах юм бол окей, өөрөө тэр гуруулаа видео хараад яри. За яг яаж дийг тайлбарлачих гоё шүү. Тэр чинь бас одоо боломжтой шүү дээ. Тийм боломжтой тий. Тэр хүн тайлбарлаж болно. Тэгэл айгүй одоо чи юуд ингэ баг ингээд баг ясч автамаар автамаар юмуд гарч байгаа зү дээ. Гүр ингээд гүр сонсгол бүр ингээд ичмэр бухнаар бөөлчлөө чих шиг. Зүгээр одоо уран дарханы газар бол зүгээр цааш тэр эмгтэйгээ тэр охины хувьд бол зүгээр ашиг зүгээр тэгэл тэр зүгээр төрөл бүрийн бухнаар бөөлжөл тэгэл чулуугаар төрөл явж ивэл болоод арай л индүү байгаа ч тийм бүр үгүй энэ ингээд өөр ингээд нэг ингээд нөгөө нэг тийм боловсралгүй ийм одоо нэг юуны ийм нийгэм ингээд нэг тоглож байгаа энийг бизнес болох гээд байгаа нэг л хэлбэр юм болоо л гэж би бодсон ш. Хэрвээ би одоо энэ шивэдүүд донд би ингээ бурхнаар бөөлчлөө эдний ямар нэгэн лого те эмблемээр би ингээ бөөлчлөө инээ трийгүүл эдэр намайг шууд шоронд л хийн тэрнээс биш ингээ намайг шүтээл вау энэ ста амар байна гэж хизээч тихэхгүй бах те үгүй би гүмэ гэхэд эд шивэд хүн тэх юм бол тэр хүнийг шууд сэтгцэн имлэгрүүл явуулна тийш те тэрнийг шууд сэтгцэн имлэгрүү явуулж эсвэл эрентгэнээр би минь харах нэг тийм шинжлэх ухааны талаас нь тэгэхэд яг үндэ тэр тухайн үед тэр бурхнаар бөөлж байгаа хүнний хинч эмдэг дээр аваачаа эрентгэнээр хараад ч гэдэг юм уу ингээд энэ дотор нь ингээд за бүрчгэс юм тэр энэ дотор нь ингээд бурхан үйлдвэрлэж байгаа процессыг ингээд ямар нэгэн байдлаар харуулах ч юм уу хэлж болохгүй зүгээр ингээд хараа гайхаад заастал бүрчг нь хүлээгээл тэр нь амар утгагүй санагдчихсан надад. Тэгээд одоо за ярихаас нэр иччихийнэ тийм хүн зөндөө л яаж тэгэл лааш хүлэн заавал 2012 онд илүү нэг дэлхийн сүр нэгээ тэгээд Монгол цөөхгөө гараа ивчдэг. Би яг тэр үед нөө Улаанбаатарт байсан байхгүй. Тэгсэн чинь манай дүү Солонгосоос оч Солонгосоор над руу уцтай наа Монгол чинь дэлхийн сүрх гээд байгаа юм уу? Юу болоод байгаа юм бэ гэдэг хэзээс байхгүй. Тэгээ бүр үнэн ойнгоотой ингээ эргэгээд бид нар энэ бүгдүүдэд бодохоор ингээд амар ойнгоотой тэгээ энийг ингээ үр хөвгдүүдэд ярина гэж бодохоор бүр ингээ ичмэр санагдаад байгаа байхгүй тий. Тэгээ энтэй ч яг адилхан юмнууд байна шүү дээ. Чингисийн Монгол гээд байгаа. Чингисийн Монгол гэж энэ хөх залаад юу төрийн чиний нөгөө ярддаг шиг чанын сүлдмөлд илдэв бос юмнууд ингээ яриад байна. Яг юуг яриад байгаа? Яг юуг яриад байгаа? Тэгээ яг яах гээд байгаа? Яг энэ амьдрал цаан чин ядуу хүмүүс амьдраад байна. Хүмүүс өсөж чинь хүүхдүүд жаргалгүй байна. Та нарын тэр Чингисийн Монгол гээд байгаа дотор чин хайр инэрлэлтэй байхгүй юм уу? Зүгээр л айгүй энгийн зүйл واخхгүй юу? Нэг сүртэй сүртэй үг хэрэглэхийн оронд гэр бүлээ л хайрлачих. Хүн болгон гэр бүлээ хайрлачих. Тэгэхэд хамаагүй дээр нийгэм гарна. За ингээд хоёлаа дараагийнхан подкаст дээр үргэлжлүүлээд хоёлаа ярилцъя. Тэгээд
өнөөдрийн бит хоёрын ярьсан сэдвээр сонссон одоо мэрэгэн сонсогч та өөрийнхөө үзэл бодлыг сайхан хэлээрэй. Тэгээ бид нар өнөөдөр хэр зэрэг бас үнэн зөв амьдрч чадчихээн, амьдралыг үнэн бодитоор харж чадчихээн үү? Өнөөдөр бидтрийн мохор сүсгээр өөрийнхөө амьдралыг ингээд зөв залаад исэн зөв үү? Эсвэл бол мохор сүсгээр ингээд яваад байгаа нь энэ амьдралын зөв хөгжил, нийгмийн зөв хөгжил мөн үү? Хэрвээ мөн гэж бодож байгаа бол яагаад гэдэг асуултанд хариулаарай. Тэ. Ийм л байна да. Товчхон да. За ингээд оролцож нэг нөгөө сэтгэл зүрхээрээ одоо стресст нь ярьсан баярлалаа Нивка та. Жаргаж ингэ чага ярьж байгаа байхгүй. За тэгээ сэтгэн санаагаа сайхан одоо хуваалцсан маш их баярлалаа. Хойло дараа дахиад үргэлжлүүлээд ярина. Дуртай яа. За. За баярлалаа.